Улсын хурлын дарга гэх юм шүү дээ. Монгол Улсын хурлын гишүүн оюун дараас 2019 оны 11 дуусарын 28-ны өдөр Улсын хурлд өргөн мэдүүлсэн нэмэгдсэн өртгийн албан тушаалын тухай хуульд өөрчлөлт оруулах тухай хуулийн төслийн хэлс хэсэг асуудлыг төсвийн байнгаараа 2020 оны 4 сарын 14-ний өдрийн хуралдаанаараа хэлцлээ. Хууль санаачлагч нь одоогийн мөрдөж байгаа нэмэгдсэн өртгийн албан тушаалын тухай хуулиар иргэд буцаан олгогдож байгаа татварын хувь хэмжээ нь дэлхийн улс орнуудтай харьцуулахад бага, урамшууллыг суглааны тохирлоор олгож байгаа нь шадраг бус үйлдэл гэж үзээд нэмэгдсэн өртгийн албан тушаалын буцаан олголтын хувь хэмжээг 5% нэмэгдүүлж 7% болгосноор худалдан авалтыг эрчимжүүлж далд эдийн засгийн хэмжээг бууруулан татвар төлөгчдийн тоог нэмэгдүүлж тэдэнд ногдох татварын ачааллыг бууруулан татварын тэгш шударга байх зарчмыг хангаж олон улсын чит нийцсэн татварын тогтолцоог бий болгоно гэж үзсэн болно. Байнгын хурлын хурлаанаар хуулийн төсөлтэй холбогдуулан улсын хурлын гишүүд асуулт асуулж хариулт авсан бөгөөд улсын хурлын гишүүн баасан хөө нэмэгдсэн өртгийн албан тушаалын тухай хувь хэмжээ 3% болгож бууруулах нэмэгдсэн өртгийн албан тушаалыг бүтээгдэхүүн үйлчилгээний нэр төрлөөр ялгууртаа тогтоох нь зүйтэй гэсэн сандыг гаргасан болно. Нэмэгдсэн өртгийн албан тушаалын тухай хуульд өөрчлөлт оруулах тухай хуулийн төслийн үйлс баримтлалыг хэлсгэх асуудлыг байнгын хорооны хурлаанд орсон гишүүдийн олон хуулийн төслийг хэлсэх шаардлагагүй гэж үзлээ. Улсын хурлын эрхэмшүүдэ нэмэгдсэн өртгийн албан татварын тухай хуульд өөрчлөлт оруулах тухай хуулийн төслийн хэлсгэх асуудлаар төсвийн байнгын хорооны санд түгэнлийг хэлэлцэн шийдвэрлэж өхийг та бүхнээсээ хүсье. Анхаарал тавьсанд баярлалаа. За, хууль санаачлагч хэлтгэл болон байнгын хорооны санд түгэлтэй холбогдуулан асуулт асуух улсын хурлын гишүүд байна. Октоврын баас хөөгшөө. За, баярлалаа. Энэ нүүдлийн буцаан олголт гэдэг одоо нэг